Өндөр уус харагдаж байна. Шивгөөтэй аймад урамлаад ирэн сайн ургасан. Тэгээ бүр түрүүнийг орж хараад хальт үзэгдэл хараад өнгөрсөн. Тэр үргэлжлээд яваад байгаа юм шүү. Тэгээ уулын орой дээр сүм барьчихсан. Нэлээ олон олуулан амьдардаг бас байшингуудтай. Тэгээ уул руу ингээд тэр бараг орой гэх юм да. Тэн дээр нь байдаг тэр сүм рүү ингэж дээшээ хөртөг маш өндөр тийм урт шаттай тийм газар. Холоос хараад жижиг юм шиг мөртлөө ингээ ойртоор нэлийн том газар байна. Олон хүмүүс амьдардаг. Тэр нөгөө хиттийн хүнхүү сурдаг тэр Шаолины зам нарын амьдардаг газар юм шиг их төстэй. Тэгээ нэг хэсэг нэг нээлттэй талбайд дасгал хийгээл тэр дасгалыг энэ баазны хүмүүс зааж өгч байна. Нэг газар нь болохоор өөр дасгал хийж байна. Галтоонд одоо цагаан уул хийж. Нэг хэсэг хүмүүс нь болохоор бүгдээрээ цэвэрлэгээ хийж. Тэгээ дахиад нэг хүмүүс нь болохоор дотор ингэ судар тарин уушаа сууж зарим нэг хэсгүүд ингээ бясал хийгээд энэ тийм дандаа нэг тийм төвлөрсөн хийж байгаа юмдаа төвлөрөөд сууж байгаа тийм хүмүүс харагд. Тэгээ бүгдээрээ нэг адилхан хувцастай өдөр нь яг л эдгээр зүйлсийг хийгээд нэгэн байдлаар ингээд үргэлжилдэг. Нэг талаар харахаар тайван сайхан тийм үү. Тэгээ тийм нэг хүн байна. Цэвэрлэгээ хийж байгаа хүмүүс тусалж байгаа хүн. Тэр хэсэг хуваарлагдчихсан. Тэгээ бос зүйлэн төвлөрөөд ингээд царай нэг төлөв байгаа бол энэ хүн ингээд төвлөөд юм хийж чинь гэхдээ хүнсэн цагийн дайтай. Байн үргэлжлэх одоо энэ зүйлүүдээс ингээд залхаад байгаа. Өдөр болгоно л нөгөө л нэг зүйл нь нөгөө л нэг төвлөрөл, нөгөө нэг цэвэрлэгээ, нөгөө нэг дасгал хийвэл өдөр болгон хардаг хүмүүсийн царайг хараад ингээ харахаар энд өөрсдийн хүслээрээ ирсэн хүмүүс бол энэ хийж байгаа зүйлүүдтэй их баярлж байгаа. Өөрөө бол энд хүслээрээ ирээгүй. Тэгээ энд болохоор нөгөө муу хэлж болохгүй, хараалыг хэлж болохгүй, одоо тэгээ нүгэл хийж болохгүй, сайн сайхан амьдрал, сайн сайхан бодол, сайн сайхан гэл бүхэл сайн сайхан гэдэг юм хөнөрдөг. Тэгээ тэр нь сайн ядгаат санагдаад мөр. Тэгээ энд ирээд хүмүүс ингээл 2-3 сар болоод энэ зүйлсүүдийг хийгээл ямар нэгэн зүйл ухаарал яг явдаг. Энэ хүн болохоор энэ өссөн байж л юм байгаа л хүмүүс ирэл гараал явж байгааг нь хараад дарахаас. Тэгээ нэг өдөр одоо энэ дахиад нэг хэдэн хүмүүс ирж байна. Жохон амьдралаас бага амьдралаасаа холдоод жоон 50 баймаар гэсэн хүмүүс ийш ирд юм. Ер нь бол сүм юм байна уу? Хүмүүс нээлттэй жоон хол төвлөрөх юм амьдрах юм боломж. Энэ удаа зориод ирсэн хүмүүсийн дунд хитэйхэн гоё гангаа гоё эмгтэй. Эмгтөөний гоё тийм шлап малгайг гээд дали тавьчихсан улаан самц юм уу? Пижак юм уу гэх юм өмсчихсэн. Жаан тэгээд өсөд гол өмсчихсэн. Тэгэл амар баярлал ирээд байгаа юм гэхлээр жоохон доголж яваад юм л та. Дээшээ шигтэр өсөд хугацаа авчихсан байна. Тэгээд тэр эмгтээ тэр хүмүүс дундаас тэр эмгтээс тэр одоо хүнд тодорч харагдав. Тэр эмгтэйг анхааралтай харж нөөрэ ингээл нүцсэн контер тавьчихсан, буцчихсан, уруулаач асуулаанаар буцчихсан. Тодонгийн хүн хувцас хумсан ингээд урт ой заавартай. Тэгээ тэр эмгтэйг харсан чинь ингээл бүтэн амьсгалж байгаа юм шиг тийм ямслаа гаргаж санаа алдчих. Тэгээ нэрсэн хүмүүстэй нэг хөвшин одоо тийм одоо лам одоо тайлбарч чинь за ер нь өдөр ингэж өнгөрнөө. Та нар ийм зүйл дээр ингээд төвлөрнөө. Яг зүйлийг ингэдэг гэсэн одоо дүрм журм байхгүй ерөөдөө энэ зүйлсүүдийг хийгээд явж хатаа л дотроо юм бодоод мэдрээд явах юм гэдэг тийм зүйл хэлж. Тэгээд нөгөөдөл чи өсөө өрөөнд нь ороод хувцас солиод бас яг энэ байгаа хүмүүстэй адилхан зүмсчлээ. Тэгээд тэр хүмүүсийг эхлээд цэвэрлэгэн дээр тавьж чинь.
Тэгэл цэвэрлж байгаа энэ процесс энэ эмхтэй болохоор их сонирхолтой байгаа юм газруудын зүйлс. Нөгөө эмхтэр анхаарсан ба хүн гэж яриад байгаа эрэгтэй эмхтэй мэдчихгүй байгаа юм л. Маш их сонирхол хажууд нь очиод яриа өгдөл. Сэрэгтэй ч гэсэн энд байгаа амьдрал их сонирхолтой байгаа болохоо дуртай юм ярилцсан чиглэлцээ байна. Тэгээ хотын талаар асууж. Хот ямар гэдэг. Тэгэл өндөр байрлалууд олон зүйлийн хөдөө хүмүүс, хувьц хүмүүс, амьдрал, унаа, идэх зүйлс, идэх юм эсвэл бүгдийн одоо ярьж өгч юм л да хүмүүс хаана зугаалдаг вэ. Тэгэл тэрийг сонсоод бүр маш их одоо явмаар байгаа хөсөл төрч. Тэгээ эмгтээ ингээд сонирхоод асууж юм л та. Чи энэ одоо амьдрдаг юм уу, байнга байдаг юм уу, эсвэл төр байж байгаа юм уу? Эсвэл эмгхийн газрын хүн юм уу? Энэ эмгтээ юм бэ. Эмгтээ юм бэ. Гэтэ ингээд нөгөө халзан толгойтой өсөө өссөн. Багын дурсан жааны их санахгүй байгаа та. Жохон бахт нь ээж нь хөтөлж ирээд энд өвдөнд нь очиод уучлаарай гэсэн нэг үг хэлээл тэг яваад өгсөн юм. Өвөл өдөг бадаг жижигэн тосгонд амьдарч ирсэн санаад байна. Тэгэл бол түүнээс хойш энэ газрын ламдар нь өргөж аваад өсгөөд энэ бийждэг. Тэгээд явъя гэхэлэр бас явах болоогүй. Цаг нь олоогүй өөрийг нь явуулдаг юм. Чи яах юм чи ингээд энд ирсэн чи энд л байх одоо хөв тавилантай гэсэн үгүй гэд явуулдаг. Тэгээ ингээд жоохон ингээд том болчихсон өсвөр наснд нь байхад ингээд нэг лам нь 6 хийдэг гэх юм уу? Хэлсэн мэйл л да одоо чи энэ газар бол ингээд насаараа 50 ингээд амгалан амьдарнаа. Уурнаас буугаад өөр газар руу очих юм бол том зүйлүүдтэй нүр тулнаа. Давж гарч чадахгүй л удаа л гэсэн тийм хүсэл хийсэн юм шүү. Өсгсөн ламдар нь амар хайртай юм болохгүй гэдэг бол эндэж тэгээд энэ зүйлийг ингээм сандлан сонсчод тэр юмхтэй асууж юм л та. Тэгээд чи өөрөө юу хийж байгаа юм гэд асуусан чинь над тэр том даваа юм жижиг даваа юм давж чадахгүй нэгдээс хамаагүй би зүгээр л үзмээр юм би амар залхаж байна гэдэг амьдралаа хэлж л та ингээд алзуурахтай ойрхон. Тэгээ нөгөө хотын эмэгтэй хэлж чинь сонсон чи авир тийм сонсогч шүү. Ямар амьдралаар амьдрах юм чи миний дур биш юм надад асууж. Чимээгүй ээж амгалан байдгийг мэдчихний өөртөө нүүр тулах хүсээд ирэх нэг өөр энд ингээд юу одоо эндээ байвал чи тайван хамгаалалтай байна гэд ингээд байгаад тах юм шал тэний юм шүү. Тийм чинь. Би ч яг амьдралдаа хит ороод болоод өөрөө сүлдээ ойлгохоо байгаад хайсараа биш ирсэн. Тэгвэл би бол чиний орнд ирсэн бол бидний одоо хайрыг ойлгож авч гисэн. Лаа өөрөөр амьдрал ингээл явахсан. Тийм чинь. Охин тэр юм бодоо. Тэснэ чи хиттэй хэлийг асуусан чинь нөө чинь сонсчод би ч 25 таа штэ гэсэн чинь. Тэгээд хийх ингээд амьдрал чинь ингээд өнгөрчихөж байгаа юм. Тэгээд эндээс сэтгэл хангалуун байгаа юм асууж. Энэ асуултууд ингээ өөрт нь амар хүнд орж ирээд байлаа. Энэс нь чигээр энд дурлаж үзсэн үү? Үерхэж үзсэн үү? Асууж. Тэгсэн чинь амар эцчийн хатсан бодлоо юу хэлэх юм гэдэггүй. Тэгэл хэлхэнлээ таалагддаг хүмүүс байсан л да. Гэхдээ ингээд хэлж чаддгүй. Тэгэл тэд нэр угаасаа жоохон байж байгаа гэж явчихдаг. Тэгээ нөгөө ирсэн хүмүүсийн хин нэг юм шиг. Тэгээ зүгээр л хараад өнгөрөөл явдаг. Тэгэл болоо түүнээс өөр. Нөгөө эмхтэн шалал тоглоом тоглоод. Чи тэгээд тэгвэл одоо таалагдсан хайртай хүн өмсөж үзээг байх нэ гэсэн чинь бүр уулаагаад гацсан хэлээ үг мэдгүй болоо. Тэгээ тэр нь харчаа шоолол. Гэтэ нэг тийм доош нь хийж багтаж зүгээр л ингээд илтүүдээ харагдаад чинь. Тэгэл чи амьдрал үзэх хэрэгтэй гэж. Тэгэхээр чи өөрөө шийднэ л дээ. Тэгээ одоо ингээд өргөжлөд явахгүй хөдөл өөр шийдэх бах та. Тэгэл тэгж.
Тэгээд одоо нөгөө дараагийнх нь хийх зүйлийнх нь цаг нь болчихсон тэр хоёр босоо явж. Энэ талаар тэгээ шинжэнгөө бодлоо унтах зэмтэлсэн шүү. Шинжэнгөө бодвол нойр нүдээс өглөөжингөө бодвол сүүлийн өдрүүд амар маш их бодлоо. Тэгээ хийж явах юмдаа анзаарахнаас илүү нөгөө толгойн дотор их төсөөлж ямар агаалаа гэл. Энэ баг интернет утасууд байдаг юм интернет баг. Нэг ганц хоёр зурагт байдаг. Тэгтээ нэг үзээд байдаг. Сурсан зүйлүүд нь одоо заас номон дотор нэг хай нэг үзэн зурагтнаас л нэг харж ингэж сүүл бууснахээс яг ямар идэг л идэг. Тэгэл тэр эмэгтэйтэй байнга ингэ ярилцаал сонирхсан зүйлүүдээ асуугаал. Нэг бол ингээл сонирхоод баярлал хөөх явчихсан гэж дотроо ингэж өөрөө очсон байна гэж төсөөлж баярлал. Нэг бол одоо яг энэ одоо бодит байдал яг энэ дээр байгаа даа бас. Интернетийг харж гутраал явбал яаж явбал яах вэ ийхвэлээ гэл. Тэгэл энэ хоёрын хооронд дотор нь ингээл нэлийн тэмцэл явагдал 50 бас болол. Тэрийг нөгөө өсгсөн ламдаа нь харчаал дуудаж юу болсон сэтгэлний одоо тэг ямар шуургуулаад амлаа. Хариултаа олж идэх байгаа юм уу? Амгалан байд 50 байдал нь алдаа юу? Гоё л асууж ин л та. Тэгээ нөгөө эдгээр нэг тийм тогтуу нам 50 ингээл яриад тэр нөгөө хотоос ирсэн юмтай болохоор амар тийм эмоцтой ингээл гар мараа хөдөлгөл амар ингээл лаг ингээд сонсоод хөвчлээ өсвөртэй ярьдаг болохоор би тийм дуу хоолой сонсон гэдэг юмсэн. Тэгээ ингээд тэгээд би яг ингээд бачуураад ингээд боож өглөө отроо ормоо гэж хэлээ ингээд ингээд өсгөөд өөрийг нь хамгаалаад хайрлаж ах чинь ингээд сэтгэлийн ойлгохгүй сайхан сэтгэлийн ойлгохгүй ингээд ийм үйл гарах гээд байгаа даа чи ингэж дотроо бодож хандаж яваад одоо бас гимшээд явна. Хинч хэрэггүй ээж авдаа хэрэггүй болчихсон багтана. Энэ хүмүүс ингээд хамгаална. Нөгөө талаасаа ингээд явмаар ингээд дотроо бодоод мөрөөдөл бачуураад байгаа мөртлөө яг хаяа ингээд цутаа гэж бодоод ингэ шийддэг юм шүн цутаа нэг. Гэтэл ингээд тэнд зориулаад гарч чаддгүй. Би чадах болов. Чадахгүй юм шүү. Очоод яах юм юу гэх юм. Би ч юу ч хийж чаддгүй шүү дээ. Хаана амьдрах юм, хаана байх юм. Хаанаас мөнгө олох юм, юу идэх юм гэл. Нөгөө талаас өөрөө айгаад чаддгүй юм. Тэгээ нэг өдөр нөгөө эмэгтэйгийн хотоос ирсэн эмэгтэй өрөөнд ороод тэр юм яриа сууж. Тэнгүүд эмэгтэй юм харуулж сунараа. Бодог шунхаа. Сонирхуулаад нүрийг бодож игэл өөрөө овцсон өсвөлээ. Өсөдөө готлон өсвөлж үзвэл. Тэгэл эмэгтэйгийн өсөйд бас хараал хатаа. Тэгээ тийм инээдэл санаасаар гоё байгаад янз бүр сонсч ирсэн гин дотроо үнэлчихлээ гэх. Тэгэл нэг палажин ингээд барьчаал амар хараал суугаад амжилтаа гоё юм аа гэж материал нь барьж үзээл хараал хөөх гэл. Эмэгтэй харж ижсэн чи натаа аав гэд өгчөж чинь. Би угаасаа миний явах цаг удахгүй болж байгаа чи натаа аав. Хай нэг эмэгтэй гэдгийг мэдэхгүй юу? Хэлхийч. Тэгээ тэдний явах цаг боллоо. Тэгээ үүдэнд нь зогсоол бүгднийг ингээд доошоо ингээд уруудаад явж байгаа. Салгах хичээл охин хараад сууч. Уйлж. Гонхоо хуцаанд гацсан. Тэгээ дээрээс нь хэрэгдэсэл нөгөө явж чадахгүй байгаа байдлаа ингээд яваа хүмүүсийг хараад слэп билүүлж чадахгүй байгаа ингээд тийж уйлж. Дарч. Тэгээ нөгөө өгсөн палажийн гээд юу агаад өмсөд тэгснээ нэг газраас уруулын бодог гарч ирчих. Тэр нөгөө хотын эмэгтэй уруулын бодог. Тэгээ тэрийг өрт нөгөөгүй. Энэ хулгайлцсан юм. Бүр ингээд нүхэнд нь аим тусаад өвчлөх үү гэд асууж чадахгүй. Тэр амар амгаас надан гутаа хулгайлцсан. Тэгэл тэрийг уруулаа будаад палажийн өмсвөл өрөөнд дотор жижигхэн тойл гарч ирэл өөрөө хараад. Тэгээ өөрөө огтд байна гэж нөгөө эмэгтэйгийн ярьсан зүйлүүд тэр
толгойгоо төсөөллөөр Торонто тэр төсөөллөөр яг өөрөө тайвширч бийж. Тэнийгээр яг ингээ уурлаа будсан палаж өмсөөл өрөөнд цаа жоохон эргээл найдвартай болцсон байна гээл хам пүүжилж ин гээл төсөөлөд бийжсэн чинь гинт хаалгаа юм огшгүйгээр шүүд нэг лам онголч шилэн. Тэгээ авч охин ингээд дог тусаал цоцчлоо. Амар сандраад шокнд ороод. Тэгээ тэр лам ингээ харчаа өхөл лам харчаад палаж нь хараад уурлыг харчаад амар ууралж чи одоо нөгөө энгийн хүний амьдралаар ингээ амьдрах гэж ирээгүй. Чиний тавилан чинь өөр гэл. Нөгөө шунлаар ингээ сэтгэл чинь өөрөө юу тэгээ хотлаа ингээ хүсэл давтаа юу гэл тэгэл загнаад тэгээ сүмийнхаа дүрмийг чи омгтлаа бидний хайрыг чи ойлгосонгүй. Тэгээ загнуулаад нөгөө хүч сандраад ивлэл юм л. Тэгээ чи одоо ингээ худал шунлаар ингээ хөдлөө одоо хүсэл сэтгэл чинь дүүрээд байна. Урд татагдсан биш ирсэн хүмүүс тэгэл нэг ингээ чи судраг уншиж сууж төлөх цаг чинь болчих. Ялуу хуцаас л загнаад тэгээд охинго хуцаас сэлжээд уруулаа аччихад гаад ирсэн чинь нөгөө лам ингээ хойдол бас нэг хэдэн залуу лам нарын дуудсан. Оронгуудаа шууд өрөөг нь нэгжээд палаж уруулын гамж. Тэгээ тэрийг хараад ингээ нүдэн том болоод шууд буцааж авах гээд оролцсон л яах юм бэ ингээ гуужтэй би дахиж тэхгүй ингээ бити нэг аваад гууж ин би одоо өмсөхгүй зүгээр байлгах чи гэсэн чинь үгүй сэтгэл чинь ийм юмд хорогдоод тэгээ ойлгохгүй төвлөрөх зүйл рүү төвлөрөхгүй хорогдсон сүнс шиг юм явахгүй юу гэл амар уурлал. Тэгээ аав ивчл. Тэгээ тэнд нь амар уурлаад гомдолт энэ юм судраг мудар юм төлөвлөр чи хийх бөгөөж амар уйлаад уурлаад. Зөөл өрөөндөө суугаад хадаа нэг бод өрөөнд төгсцсөн. Тэгсэн чи ингээл уур нүрэ тайвшиж чадахгүй. Ерөөсө бууж өгөхгүй эсрүүцлээ үзлээ. Тэгээ нэг өдөр өрөөнөөс нь 2-3 өдөр ингээд өнгөрсөн шоу өрөөнөөс нь гаргаад задгаа тавьаад ирчихрээ том тоогоо. Тэр нөгөө палаж уруулын бодог хоёрыг хийчих юм байдаг. Дээрс нь шүднэс басаагаад шатаач. Тэгээ тэр шатчаа хараад бүр ингээ нүдэн том болоод биеийн жишээ салганаад ингээ хамаг мэдрэмж ингээ хоолон дээр нь товчаад гарч ичихгүй. Амьдрал нь норж урж байгаа юм шиг амар хэцүү мэдэрч. Хамаг хөслөмрүүд нь шатж байгаа юм шиг. Өөрөө тэнд шатаад байгаа юм шиг. Шаналж байна. Энэ удаа эсвэлс үзүүлэхгүй зүгээр ихрээд өөрөө тэрүүд уйлж. Тэгээд уйлал. Өөрөх амьдралыг өөрөө шийдэж чадахгүй байгаа юм да. Сул дорой байгаа юм. Намдсан зүйлээ хамгаалж чадаагүй. Тэгэл ихрээл би ингээд хэрэг амар уйлаад юм шиг. Тэгээ нөгөө юм шатад дуусаад нөгөө том тэр нөгөө хөшин томлон завлуулан чигтэй өрөөрөө н орох тусал гээл. Тэгээд нөгөө чинь нэг өргөд тусаад төвшөөд өрөөрөө оруулаад хитүүлж гар тавьж ирсэн толгоо нэлээ санаа алсан тэр ингээ өрөө нь хаад яваад. Уйлж дуусчаад уурлаа амар хад чинь бараг гартал. Цэцэн ширэн болчихсон. Төвчээр нь одоо нэг булаад хагарчихсан тийм амьд. Тэгээ өглөө зөөрөөгөл асууж ин л тань. Хурж ирж хамт сууж хоол байдаг. Тэгээ нүүрэн дээр нь ямар ч нөгөө хувирлал өөрчлөлт харагдахгүй ингээд бүгд хамтсан хоол цагаал идчих. Тэгээ нөгөө том ламд нь өөр лам нь арай хатуу хандч чудаа гэж. Нэг нь болохоор заавал гэж байх гэдэг. Заавал гэж хамгаалах гэж оролдох шаардлагатай юм. Өөрөөр нь амьдралыг туулуулаад идрүүлээд авчих юм шүү гэсэн чинь том лам үгүй л гэж. Бодит одоо хүний нийгмийн амьдралыг өдөөсөө орж үзээгүй. Бага наснасаа
энд амьдэрсэн. Амьдралын талаар нь юу мэдэх вэ? Шууд тийм одоо хүний одоо мөлжлөх төртөж ашиглаад зовлонгийн тойрог тунхаг үдээ. Тэр ингээрээс явуулахгүй л гэд тэр лам их явуулахгүй гэдэг. Бид нэр энд цаасан тийм тэрийг одоо хин хамгаалах юм. Одоо удахгүй тайвшрах. Тэгж хэлж яваад бол зарим нэг нь гонхтой харамсалтай харцаар нэг өнрөө гараад зарим нэг их тийм ямар шөрөлгөөл ирчих. Охин бол дотор шийтэн амар уур хурцсан юм гэдэг. Дургуун хурц айц гэх юм ойлгочих. Зүгээр хизээ явах уу гэд боломжтой. Ийм чи хүлээж. Мөнгөтэй мөнгөгүй хамаагүй. Эндээс зайлшгүй юм хааш уцчих юм яах вэ гэдэг дээр төгссөн. Тэгээ яг нэг тохиромжтой өдөр таараад нөгөө хүмүүс шүн гарч ийн. Яг гарахтай зөөр гарахгүй. Одоо хүмүүсийн хангаар ирдэг мөнгө цуглуулдаг газар руу очиод хэсэг мөнгө авч явж байгаа цүнхэн дотор юм чимээ гарчихлаа. Тэгэл доош ингээл бүүжилдээ дээр ичхүү гэж сандрaalгүйгээл амар сандарч дотор салаанаал. Ойлч гал хэнэн болол. Тэрээс нөгөө гэл зослтгүй л ингээл буугаал нөгөө арай шиш нөгөө шигтаар ингээд уурж дуусаа бүр уулын бэлдээ тэгэл гарч ирсэн замаар зүр уршаа өсөөлгүй. Барьчихгүй тэгээд өөрийн зогсооч хугацаа байвал Google нэг хоошорал дахиад Google нэг хоошорал дахиад бүсгүйтэй би 8 ядаад яг хүлэн бүр байна. Тэс унтчих юм шиг мэдрэл нэгчсэн. Эргэжнийг харчаад өөрөө тэр уулаас нэлээд холцсон гарч. Нэг юм нэмээгээд өөлөнд газар сууж. Чанга инегээл нэ хажгаа нүүлээс ингээл гарчих юм шүү дээ. Ингээл явчих юм шүү дээ гэж баярлалаа. Тэгээд тэр баяр тэр адреналин тэр айц гэлдэг амар олон мэдрэмжүүдийг төгсөн мэдрээд юм гар хөлн салгаанууд дээрэс нь бие ядарсан гэж байна. Тэгээ хотын барааны холоос харагдчихна л та. Саар л та. Энэ дараач тоохгүй шүү. Шүлүүд талах. Ашаад байгаа. Хүмүүс тааралтай. Сайн хүмүүстэй тааралтай. Зайгдаж явж байгаа л хатдаг. Тэгээ ер нь нэлээ ингэж шүн хотод орж ирсэн. Сүнхээ татж ирсэн ингээл яг хотын гудамжаар гэрлүү тасаад лед дэлгэцүү тасаал энэ тийм реклам хайг маяг бүгдийг хараад мэдний хэрэгжлэл ингээл дээшээ доош нөгөө техник технологиуд янз бүр хараад гайхшрал шоконд ороод байн баярлж хөрч. Тэгээ хэсэг зэрэг ингээд мэдэрчээл энэ тэнд очиж алхаал гараа зүгээр хараад байгаа. Янз бүрийн өсөд нэг ингээл өөрийн бие рүү анхаарал төвлөрч юм л да. За зөвлөө. Шуган дутхыг гэх юм харсан ч идэ дууссан. Тэгээ нөгөө хоолны газрууд л үйл орсон чинь хүмүүс ингээ ховсморцсон хараад гайхал өөр ингээ шигтэй. Тэгвэл жоохон сонирн болоод тийм болоод хичээл өөр ховс гараад хүмүүс орсон. Тэгснээ ороод хоол аяг гэж очиад тэгээд хэдийн бол үнийн насан чинь үнний сонсч шокод ороод юм үтэй тийм. Тэгээ мөнгө арсан чинь арай жоохон мөнгө авчиж өгүүлсэн цаа. Тэгээ гараад бас өөр харагдсан хоолны газар дээр ингэж сууж явсараа арай гайгүй бахан байна гэсэн газараас хоол авч. Тэгээ гудамжин сууж идээл бүгдийн хараал баярлал баярсан юм. Тэгээ суужсэн одоо би яах вэ? Тэгээ буудлалаад буудлаар орсон чинь нэг шинийн тэтгэл үнийг сонсон чинь нүхэн том болоод бүлцээд
Яг мөнгөний тоолол нэг ресепшны юм тэр харахад бүр ингээд яахаа мэдхгүй гараад сууж өөрөө газар дээр ороод бас нэлээ ингээд сонсчод барахгүй байна гэж гайхаад. Тэгэл алхаал бүр яхаа мэдхгүй алхаал явжсэн чинь нэг одоо жижиг хоолны газар л гадаа баах юм. Имэнэр суучсан хоорондоо самбар ингээд чөмөд юм яриа сууж байгаа. Харж ирсэн очиод удамж өсч юм асууж эхэлчихлээ гэлээ. Тэгээ нэг тийм элементарны зүйл асууад ингээд мэдхгүй ингээд асууад хаа нөгөөд чи гайхаж ирсэн. Хаанс гарч ирсэн гэдэг. Тэгээ хахад бүгд ингээд энэ юм гэдэг тийм гэдэг юм аа гэж тайлбарлаж өгöd. Тэгээ чи хаанс гараад ирж байсан гэхэд. Тэгээ өөрийгөө энэ газраас ирсэн гэвэл нөгөө мэдээд дээрс нь ингээд явны байдлаар ингээд хаанаа мэдчихчих юм бол баригчих юм болоо гэж бас яг тэр сүмээс ирсэн гэж хэлэхгүй байна. Тэгээд хөдөө холоос алсаас сумаас л шийдэж. Яг нөгөө хизээ гайхах зэхэндээ бас сайхан сэтгэлтэй чинь юм сонсож байгаа. Тэглээ одоо нөгөө боломжийн үнээр нөгөө 7 хоног ганц үйл байл хамгийн хэмээр чам байлаа гэх. Тэгээд тэрээс нь ч бүхний амьд баярлаа гэх. Тэгээд дагаж яваад орон сууцуд бэглэг нөгөө гудамжууд байдаг та. Энэ гоё хороол биш нэг 5 6 давхар байшингууд жоон хууччихсан. Цонхныхоо тэмдэг бохов төвцөө ингэж гараж хатааж батаад тийм байр хуучна. Тэгэл нарийнхан гудамжуудын дундуур эргэж ороод дахиад нэг нарийнхан гудамжуудын дундуур аваад цэсэр агаад нэг нарийнхан орц руу ороод дээшийгэл өсөж агаад нэг өрөөрөө хаалга онгодоод нэг өрөө онгод өчөвж чинь. Нэг шүүгээтэй дотроо ингээд нэг ортой галтайгаа маш жижигхэн газар юм. Суур юм ингээд байж байгаа жижиг онцол. Гэтэ тэгж боломж олсон тохиолдолд их баярлж байна л та. Тэгээ анхны шинэ өмдөд шинэ гэждээ баг үүр цайж юм л да суугаал өрөө харчаал их ядарсан. Тэгээ юмаа тавьчих уцаа салчил орон дээр унтаал шууд нам унтчих. Нилээ удаан унтчих. Тэгээ сэрчээд шууд нүдэн нээж чадахгүй ингээд нүдэн нээхээс айгаад юм. Дахиад нөгөө сүмдөө байхад тэгээ сэтгэлээ бэлдээд 90 тойрног тэмцэж үзэж чаад арай өөр мэдрэмж өгөөл тэгэл нүдэн нээсэн чинь ихвчтэй амар баялаж хөөрч би сэрж. Ямар ч хэсэн ингээд ирсэн чинь ингээд очроо олж таараа. Тэгэл одоо тэрээ цойдлчаал буугаал ингээд чэдэлж байраа. Ямар газар байгаа даа лээ гэд. Хаягаа чэдэлж. Ямар ч хэсэн амар төөрмөр газар исэн ингээд цааст гарч ирээд энийгаа ингээд орсон ингээд 90 тойрон байгаа зүйлсүүдийг ч гэсэн ингээд зурж мураад. Тэгээ тэрээ цаасаа ингээд камер дотор хийж гараа явуулчих. Ажиллаалч юм. Тэгээ ажил хаад явж байхдаа нөгөө хотын эмгтээтэй холбоо барих ямар нэгэн зүйлийг өөртөө ингээд авч үлддэг гэж ил хамсаал явд. Тэгэл зөөрэй. Ажлын зараар ингэж нөгөө ажил хайж мэдэхгүй болохоор зүгээр л харагдсан газар руу бүгд нь ороод ажилчин эрэхтэй юу гэж асууж байна. Нөгөөдөл чи яг чи юу хийж явах гэж зарим ахгүй. Тэгээ алхаад явж исэн чинь юу ааж нөгөө хан ман дээр ингээд янз бүрийн ажилчин эрэхтэй ажил хэрэгтэй болоод хурдан мөнгө олъё гэвэл ингээд ийшээ залгаараа ийшээ холбогдороо гэсэн тийм хаягуудыг хараад хурдан мөнгө олж бол тийм биш үү гэд энэ ч сайхан сонсогдсон шүү дээ гэж тэднийг тэмдэглэж аваад нэг рүү нь очиж чинь нэг жоохон эвгүй газар яарч гэсэн ингээд очиод нэг газар руу ороо харсан чинь дан эрэхтэй хүмүүс л харагдчих. Тэгээ энэ биш юм байна гэж сандраа гараад хүч. Тэгээ дахиад нэг өөр газар руу ингээд нөгөө хурдан мөнгө олж олно гэсэн газар руу ингээд орсон чинь ер нь л эрэхтэй хүмүүс харагдав. Тэгээ ашууны газар нь болохоор эмхтэй хүмүүс сууж харна. Тэгээд итгэл төрөөд ороод сууж хурдан тэр өдөртөө ч юм уу 7 хоногт мөнгө авч явдаг тийм ажил юм гэсэн зар хараад хүрээдэрлээ.
Ямар газар юм бол гэсэн чинь тэн сууч гэсэн эмгтээчүүд өөрийн дээрс нь дооос нь хүртэл хараад. Тэгэл наашаа өрөө дээр ял. За чи юу хийж чадсан гэж асуусан чинь ингээд бас нэг хэлэх юм байхгүй. Тэгтээ цэвэргээ сайн хийж чаднаа л гэж. Ямар ч ажил хийсэн бүгдийг хийн гэдэг ингээд хэлээ. Гэтэ нэмэгтэйчүүд болохоор энийг ингээд юм мэдхгүй гинэн хөвгтэй энэ даа гэдэг мэдчихээд нэг яаж ашиглаж өгөх гэдэг байдлаар хаа. Ямар ч гэсэн биднийд ажил байгаа чи байж бид нэр байгаа зүйлсүүдээ харчаа үрдэр заяа гэдэг. Нэг нь босовч нөгөөдөл нь болохоор охины сонирхол суугаал. Тэний охин тэр босоо ус эмэгтэй өөр өөрөнд очингуудаа ярьсаад л энэ нэг юм ах үр өдөрлөө. Уг нь царай мараа нэг давгүй юм. Ширний хүүн хэлчихэ гэсэн чинь даач хаалцсан юм. Тэгэж парик марик өмсөд заалаа суулгач яадаг бол гэл. Наа чи хамгийн гол нь хийх юм уу гэж хоорондоо юм яриад. Ямар ч гэсэн энэ ажлыг хийлгээд үзье болохгүй хөргөлтийн ажил хийх нөгөө юм нэг гэл хийж. Тэгээ гарч ирэл ер нь ажиллаа л да. Тэгтээ ингээд үнээр сайн мөнгө олж олно. Долооногтой мөнгө олж олно. Өөр бусад газар чамаас маш олон зүйл шаардна. Ажлын туршлага сурсан зүйл байна уу гэж сайн хуулаг явж байна л да. Бид нар болохоор ингээд чи ингээд юм мэдхгүй ч гэсэн хамаагүй чамайг орж хурж ирэнгүүд нь сургаад ингээд ажил хийж өгдөг. Чи яг ингээд бидний энэ тусыг бид нэр ингээ өнгөө чам сургаад оронд нь чи тэрийг ажиллаа хийгээд одоо бид нэр сурсан мөнгө төлөнгөө цалинжин заа юу гэдэг юм заа гэл. Тэр нөгөө зөөгч яаж хийдэг вэ? Тэгэл идж уух одоо нөгөө архимар хундуулах мөнгө гэтэл тийм юм заа. Тэгээ ихлэ гайхаад тэгээ мөнгөнд дуусч байгаа гэд бодоод хоол моолны мөнгө яаж хоол моолндоо санаа зовоод ямар ч юм юу ч хийн гэл шийдэж ин л та бүгдийн сураа. Тэгээ нөгөө талаар ингээд дотроосоо бас ингээд бас сонирхоод баярлаад л юм л да. Энэ яа хөөх нь ямар сони яаж хийдэм бол юм бол. Тэгэл одоо манай чинь ингээд зүгээр ингээд хондуулахгүй ингээд хүн болгоо энэ гоё өгөхгүй. Хотод ингээд хүн бодон гоё аваад ялангуяа хоолны газрууд ингээд эрэгтэй чи эмэгтэй чи хүмүүс гоё хувцастай юм бэл тэгж. Маргааш ажиллаж эхлэн чинь гоё хувцастай хүмүүс ингээд өөрчлөлт хэрэгтэй. Тэгээ хурж ирсэн чинь ингээд палаж бэлдсэн, парик бэлдсэн, өмсүүлээд палаж нь өмсүүлээд энэ бас нэг хэдэн охин палацтай дагаад явбал оруулж. Уушийн газар гэдэг л ширээний өхөн гэдэг л тийм. Тэгээ ороод ирсэн чинь тэн ингээд хүмүүс ширээний ард цооцсон арх тамхи уугаал чанга цаг инээгээл нэлээ юм яриад хажууд нь нөгөө эмгтээчүүд нь ахнууд нь томболж өгөөл зөөгөл хоолонд зөөгөл уухан зөөгөл тэр их чинь ингэ сандаад бие барьж яах вэ юм. Тэгвэл нь хүшиж ингэ очиж юм аа тэр шинээр очиж тэрийг авчиж зөөж өгвөл эхний ээлжинд юмнууд зөөгөж яваад тэгээ хэдэн хоног тэг зөөлөж явж ирсэн за нэг гайгүй юм шиг ингэ ширээний ардаас суун заа юу гэд суулгач үгийн сонсоод ингээд архин дуусвал хундалаад юм шиг заа юу. Тэгээд эрэнд ингээд тухгүй байгаа ч гэсэн охин заа гэл хундаглал суугаал яриад байгаа зүйлийг ойлгохгүй гай хөмсгөөд загнадаа суучих л да тэгсэн чинь хаамт ширэнд сууж байгаа нь өөр бас энэ ажилт юмтэй шууд хөлрөн цохоод инээгээцгээл тэгээ инээж өчлээд тэгээ жисэн чинь одоо тэрний одоо нэг хажин сууж ирэхтэн ингээ халцсан шууд гараа мөрөн дээр нь тавьчих юм да тэгээ тэнд нь тухгүй одоо шууд босч та одоо яагаад юм над хурж болно гэсэн юм уурлж тийм нөө харамцаа залуу буцаад уурлж юм да хажаа суужсэн юм битэн бас нөө уучлаарай шинээр ирсэн юм манай шинэ альсан мэдэхгүй тэгээ даваалаад өөртөө орчлоо хүмүүстээ загнуулчихлаа юм л да. Ямар газар ирснийг мэдэхгүй байгаа юм. Ямар ажил хийдээ мэдэхгүй байгаа юм. Тэний юм уу чи. Тэгээ очиод одоо уучлахгүйгээд ийм хүү зүгээр юм бэдийн зай гэхлээр ингээ уурмаг тахгүй үгүй тэхгүй тийм байх. Тэнгүүд нөгөө эмэгтэй чинь менежер одоо эн чинь тэний юм ш таана одоо юу их гэдэг ойлгохгүй юм дах. Энэ байдлаар хамаагаа одоо үйлчлэгчнэр уурмаг. Тэгээ менежер хүмүүсээ зангил харж авч байгаа чи зүгээр зөөгч юм. Тэгэл зөөгч хэл явж байна. Тэгээ эхлээд ингээд сонирхолтой байсан сүүлдээ ингээд жоохон ингээд онцгой үртэл санагдал
Өөр ажил хийх юм гэж бодвол чад хэлээл 2-7 хоног удаж ажиллачлаа. За би одоо нэг ганцлаа 2-7 хоног хацлан авъя. Одоо ингээд хатгүй юм шүү чинь нөгөө чи юу яриад байгаа юм бэ? Боломж өгөхгүй. Бидээс чамайг ингээд юу яаж юу ч хийж чадахгүй мэдхгүй гэж хэлсэн сураач мөнгө аваад цаг мөнгө зарцуулаад тэгээ ажил дээр гарч ирж байгаа чинь чи зөөхөөс өөр юу хийсэн? Наата чи өөр ч юм хийж чадна. Гэлзэн юм. Тэгээд чамд зарцуулсан цаг мөнгө чи чинь ингээд уурлаа ингээд дайрахсан мөнгө шок юм байна. Юу ч юм. Алуу надад нөгөө цаасаа өдргээл тэр ингээд хүн хэлчин л доо зайны тав. Тэнгүүд энийг цаасан дээр тайлан тооцоо шиг нэг цаасан дээр. Станц гэдэг юм. Эндээ тоо ингээд хараацсан. Тэр бодлоо битсэн цаа гэдэг. Энийг чамаа ингээд судлан тул ийм их мөнгө гээд өрсөн. Чи нэг ингээд ажиллаж төлөн заяа гэж. Тэнгүүд нөгөөд нь ийм их мөнгө гэж гайхаад. Тэгээ надад ийм нэг байхгүй шүү. Би тэр чинь төлтөн гэж яаж чадахгүй. Яг бас өөрөөгөө өмөрөд хэлж байгаа байсан чинь нөгөө зүйл ингээд зүйл заач чаад цагдаа дүрмэ цагдаа мартаад дуугнаа энэ тэрийг яагаад чи цагдаа барьчихвал одоо юу цаад юм хүчээс байна. Тэгэл амар ингээл урам хугараад тэр өдөр ингээл тэрлэгоо ингээ яваад тэрэндээ ингээ шаналаад онцсон юм байна. А нөгөө ажлын хүмүүс нь болохоор явсныхан дараа би нэрөө инээж нэгээд чээр гинэн гараа өгөө. Тэг бичсэн тоонч бодлаа ингээ айлгаад ерөнхийдөө амар баг жоохон мөнгө байлгах зөвөө юм шүү. Бараг тийм хүн хоорондоо ярьсан. Тэгээд нөгөө хүмүүс маань ингээ ажилчин дахиад тэр одоо сурсан мөнгө төлнө. Тэгээд нөгөө төлөв болохоор яг мөнгөгүй ажиллаж болохгүй гэдэг нэлээд таалах жоохон хоол амьдарч байгаа газар хат төлбөрийг би сууж хэлж юм жаа. Гэтэ энэ ингээд үргэлжлээд ажиллаж байхдаа энэ хүн ингээл актер болоод юм л та. Хараал сураал энэ юм тэнд хөдөлсөн юм байл. Энэ жаа тэний юм чинь ингээл нэг юм бодох хүмүүс хажууд нь юм яриад л та хүн зөөр чинөөг ингээд сонсоол. Ингээд юм бэ тэгдгийм бэ гэл юмсыг одоо нөгөө тэ амьдрал юм олж эхэлж. Тэгэл хоёрын оронд жоох ингээд мөнгө аваад байгаа болохоор нөгөө мөрөөдөд исэн одоо хиймээр байгаа зүйлс хийж чадахгүй, өмсмөр байгаа хуцаа авч чадахгүй байгаад болохоор юм. Өдөржингөө ажиллаад юм ядраахан хурж унтаал тэгэл өдөржингөө ажиллаад ядраахан хурж унтаал энэ цикл татгатаал тэрэндээ шамлаа. Тэгэл тэр авийн жоон хэдэн нөгөө өнгөрөөс тэр авийн одоо гэрийн хүмүүстэй юм даа хүмүүс. Тэгэл жоохон амжилтын талаар мэдчих юм байна. Тийм юм байдаг мэдээлэх байна. Тэгээ нөгөө ширээн цууд аяг ингээд сунгалаад юм яриад үйлчлэлтэй ингээд хүүхнүүдийг ингээл ажлаа тараад хараад бүгд хуцаа саад байж тахаар ингээд гой хүчил өмсөд байгаа харагдчих. Гой палаж тэрийг хараад бид нэр одоо хит авд юм болоо. Хэрэг цэглээ авд юм болоо. Тэгэл инээлдэл алхаал цаашаа явж байгааг хараад ингээд гактагаад байгаа болохоор нэг хүчил хэлжинтэй дахиад хийх гээд үздэг юм уу. Яг зөөгчөөсөө тэр ажлыг дахиад хийсэн чинь ер нь л таарах байна ойлгохгүй уур нүрээ зөрүүлээ чигдэхгүй мэдхгүй яахлаар чи тэгдیں۔ Гэд нөгөө үйлчлүүлэгч нэртэйгээ жоон муудалцаа. Тэгэхээр нөгөөдөн за чи бүхгүй байна гэж шууд боловч чи өөр ажил хий. Анханд ажилд оруулсан газараа дахиад ирчлээ л дээ. Наа буцаад яв хийхгүй хэлэхгүй гэсэн гээд. Тэгэхээр нөгөөдөн сонсоос зөөр бид нэр дахиад зөндөө ажилтаа байгаа гэл дахиад нэг өөр мэлч. Чи одоо ирээд хэсэг одоо цаа өнгөрөөж юм. Жаа хатмат мэддэг одоо гэдэг. Өрөлтийн ажлыг яасан. Гэнтэй тэгэл хийж хэлчих. Тэгэл энд одоо нэг ажилтаа одоо байгаа штэ гэдэг өгөөд байгаа хүмүүс нөгөө юм мэдхгүйг ашиглаад салны хамгийн одоо баг хэмжээнээс доогоор жоохон бүдэл л та нөгөө хоолой болгоод амьдруулад байгаа. Юм мэдхгүйг тэгэл хамт ажиллаж байгаа хүмүүс нь ашиглаад ингээд ажлаар булаад.
Тэгэл орой ингэж их яа ингээд ийм хэцүү байт юм бахтай хотын амьдрал гээд амар ядраал унтаал дахиад ажил ядраал унтаал ажил. Тэгэл нөх хөрөлтөө явж байгаа би чинь нэр хотод ирсэн байгаа шүү дээ өөр амьдарч байгаа шүү дээ гэдгийг харж байгаа юм баярлаж тавьсан. Тэгээ нэг өдөр ингээд хоёр хүн хоорондоо ажлын газар хоёр хүний хоорондоо ингээд ярьж байхад ингээд чимээг сонсчихлаа л тав. Харагдахгүй ураад ирж байгаа сонсроггүй. Энд чи өөрөө л ярьж. Цалингийнхан талаар тэгэл ашиглуулдаг талаар ингээд яриа. Тэрийг сонсчод охин ингээд шоконд орсон. Энийг ингэж ашиглаж болдго юм уу? Ингэж хүний хуурддаг юм уу гэдэг амар уур нүрд амар гомдон төрөл очоо шууд хэрэлдэж ин л та. Та нар яагаад ингэсэн намайг гэж асуулт байна. Тэгээд ер нь дийсэнгүү дахиад нөө тархитуулаад дахиад одоо чи баг одоо юу би гэл тийм амар өнөвштэй юм гэж хэлээд ороод ирэнгүүт нөөдх нь юу илээ гэд өөртөө ирээсээ тэгэхээр гомдоо ингээд хэлээд байхгүй янз бүрийн сэтгэл хөдлөлөөрөө ингээд таймс байдлаа ингээд алдчих хандж чинь тэнгууд нөгөөд нь шууд хөөцөл цалингийн ч өгсөнгөө тэгээд яв зайлгүй өөр газарт чинжтэй дахиад нэг ийм газар хайж ажил энэ удаа болохоор арай өөр цалин ямар идэм болоо гэдэг ер нь 90 танаас жоохон асууж мэдээд тийшээ очиод ингээд хандж чаана. Гэтэл нэг хүн амьтан юу ордоггүй нууцаар ордог ч юм уу. Тэгээ юу зөөгөөд хөргөж өгöd байгаа нь мэддэхгүй л тийм газар ажиллаад яваад. Энд янз бүрийн зүйл асуухгүй, янз бүрийн бичгээр нэхэхгүй, туршлагамжлага асуухгүй хүлээж аваад байгаа. Тэгээ өмнөхөө бол ингээд жоохон ингээд мөнгө цуглуулж өгч. Тэгээ тэрэндээ баярлаа. Тэгээ тэр одоо байгаа газараа ингээд арай ингээд хугацаа сонгож могоод урталж эхэллээ. Одоо л нэг одоо өөдлөх гэж юм даа. Одоо л нэг болох гэж юм бүтэх гэж гэж баярлж байна. Тийш тийм билүүдээ би чадчих штеп. Тийм сэтгэл найдраар дүүрэл мөрөдлөө дүүрэл ажиллаад одоо нэг хүргэлт хийдэг ингээ ажил хийж байна л да. Тэгээ тэнд ингээ бас өөр хүмүүс тэгэл явдаг. Хүрх одоо хийх гэж байгаа зүйл нь агуулгах шиг зүйлээр юмсуудаа хуваарлж аваад тэгэл гараагаад тэн дээрээ хурж ч юм аавал тараагаад үздэг. Яг тэнд ингээд байж захтаа ингээ нэг залуутай танилцсан ингээд амар таалагдаад дурлаад бүндээ донстаа шатаад харахаар л чингүүрэл баярлаа догтлоо сандраад яахаа мэдгүй хэлж мэдгүй хийж энийг тэр залуу ингээ хараад мэдрээд байгаа байхгүй юу. Тэгэл өөдөө нараад энийг яриа өдөл хөвчлөлтөө санагдал. Нэр юм мэдхгүй охин байна даа л гэж хараад үзчих. Яа тоглох юм билүү гэх тийм санаатай. Тэгэл инээл хурж ирэл гой хандаал нөөц ингээ бүр баярлаа. Анх удаа ингэж одоо өөртөө эрэгтэй хүн гэж харилцаа. Ялангуяа өөртөө таалагдсан эрэгтэй хүн гэж харилцаж байгаа. Тэгэл энэ бол нөгөө одоо насны хайр юм байна гэдгээ дотор их гомдсод яваад. Гэхдээ амьдралцгаа ч гэсэн хүүхдтэй болчихсон байлаа харж байна. Тэгсэн чинь нөгөө залуу ашиглаад эхэлж байна. Өөрийнхөө ингээ зөөх хөстө бис зүйлүүдийг би ингээ болчтой тэгвчлээ. Чиний ингээд хийгээд туслаа зүгээр чи ингээд өгөөч гингүүд охин өө тий. Тэгэл ер нь ашиглуулаад энэ залуу ингээл би чам сайн мэн гэж сүлд хийж мэлээл ингээл чи хөөрхөн шүү гэл хоёлаа өрх юм хийгээл тэгэж мэгэл ашиглаад ажиллаа хийгээд та яг энд мөнгө өрөхгүй тэр мөнгө өрөхгүй гэж мөнгө авал. Тэгээ нэг өдөр ингээд гэтээ би чинь бас гэр минь мэддэг ирдэг болчихсон баяа хамд болчихсон. Залуу. Тэгээд орой өгсөн мэдгийн хурж маал нь бадбал орж ил тас мэрсэн байдалтай зүйл. Нэг юм боллоо яа гээл. Тэгэл нүүд нь ухсыг л яасан би юу би чамд яаж туслах уу гэл. Чи надад хайртай юу гэлээ гэж. Би чамд амар хайртай гэл. Чи одоо би ингээ найзаагаа аварсан биш амар том өрөнд орчлоо. Муу хүмүүстэй ингээ ороод талчлаа юу яагаад вэ? Мөнгө авахгүй ингээ наага ална гинэ гэлээч. Гэр орны нэмчихлээ. Туслаач. Би ингээ энэ ажлаасаа гадна өөр ажилд орчихсон гэж цуглуулсан бүх мөнгө чи ингээ тэрнээсээ авч буцаад өгнөө чи ингээ хойлоо тэгээд юу аа би мөнгө олж эхлэнгүү тустай биш хамт амьдарч эхэллээ гэл гоё юм ирж. Тэгээ охин бол итгээл нөгөө цуглуулсан жоохон мөнгө бүгдийг нөгж ин л та. Тэгээ маргааш ажил дээрсэн чи нөгөө найз юм байх. Дараа дараагийн өдрүүд нь байхгүй.
Тэгээ бодоодсэн чинь өөрөө нэвдөөсөө өөрөө дурж байгаагүй юм байна залуу. Аасаа хамаагүй хамгийн ажлын хүмүүсээс асуусан чинь өөд чинь. Ер нь иймэрхүү ажил хийж байхдаа бид нэр бие биендээ хаяг маягаар жинхэнэ нэр мэрээ хийдэггүй шүү дээ. Хийдэггүй шүү дээ гэж. Тэрийг ингээд бас жоон гснөөлөж яад яагаад гэлтгсэн чинь. Тэгээ ойлгохтой амьдралтай давгүй ажил хийж болохоос бол бид нэр энд хурж ажил хийхгүй л дээ гэдэг чинь. Чи ер нь ямар газар ямар ажил хийж яваад байгаа юм ер нь ойлгох юм уу? Хэлж чинь. Тэний өөр ойлгосон байдлыг хэлж чинь л та би ер нь зүгээр ингээд яаралтай ажил хийхдээ бичгээр туршлага байхгүй хүмүүс л төсөлтэй газарж үзсэн штеп гэсэн чинь өө чи ч одоо юу ч мэдэхгүй юм штеп. Ер нь л болохгүй бүтггүй ингээд зүүд одоо тиймэрхүү жоохон цагдаа магдаанд зогцож мохцдаг даалдуур байдаг л ийм зөвшөөрөгдөө зүйлийг хийх газар штеп. Энэ хүмүүс бол тэгээд тэрийг хийгээд нөгөө хүчин бүр амьсгал нэг болчихлоо би ингээ юу хийлээ яас. Ямар газар ижилсэн юм бэ? Тэгээд залууг асуусан чинь бид нар тийсэн чанд хэлсэн нэрийг жинхнээсээ гэж бодохгүй юм. Тэгээ чи юу ч итгэх юм бэ? Яасан чаас мөнгө авсан гэсэн тийм. Тэгвэл алга болох нь ойлгомжтой үзэл хүмүүс нь тэгж. Иймэрхүү октодыг ашиглаад мөнгөний аваад алгуулдаг залуучууд байдаг шүү дээ. Тэгээ та надад нэг хэлж болоогүй юм гэсэн чинь нөөдөл нь бид нар хэлэх албатай юм чам тэгж. Чи өөрөө асууаагүй зүтэй. Тэгэл тэрийн сонсчод нэг өөртөө уурлаж гомдхоо тэр хүмүүс хийсэнгүү гэж уурлаж гомдхоо гэж бүгд сонирн байдал тарж. Тэгээс өөрийнх нь хувьд нь тэр ингээд сулуусан мөнгө амар их дадаахгүй өөр хүн надад очиод ингээд мэдүүлэг өгсөн чинь цагдаа нар ер нь ийм тохиол биш үү. За шалганаа барина гэж нэг үл тоож нэг тийм онц тоож авч үзэж байгаа юм аа. Тэгээ бараг ч одоо ямар тийм яах гэж одоо яа гэх өгсөн гэдэг нь тийм рүү буруутгал орж ийн. Тэгээ нөгөө анхныхаа зүг жинхнээсээ одоо гисний хараа олчлоо гэж бодсон үн ийм хийсэн болохоор юм шаналтай бодгой зүрхэн. Тэгээ тэрнээс илүү нөгөө мөнгө алдсан илүү шаналцсан. Амьдралаа босгоно гэж зүтгэсэн байсан. Тэгээ энд амьд гоё болгоно бодохгүй гоёлноо гэж тийм мөрөдөл тэгсэн явуулсан юм байх. Тэгээ нөгөө агуулгах дээр очичвал дахиад дараагийнхаа хөрвүүлчих юм ингээд хүлээж аваад bijсэн чинь орилдоо тэр агуулгын гадаас нэгдвэл сонирн болж тэнгууд нөгөө хамт нөгөө юм хөрвүүлж хүчээсэн хүмүүс чинь сандраад шууд бүгд тийш цонхоор ч юм уу тий гараад гүгэд явж тэрийг мэдгүй зогж зогсоод тэгээ нөгөө хамт өөртөө нь ярилцсан залууч цухтаа чи мэдрэл муутай юм уу яв гэж цагдаад бүрэгч штеп барьчуулаад юу болох яад энд ингээд цагдаа ирж байгаа юм диймс ойлгохгүй. Тэгээ хүмүүсээ дагаад цонхоор өсөж чинь. Дагаад цухтаал bijсэн чинь баригдчихлаа. Тэгээ ажиллаж исэн газар нэлээд олон хүмүүсийг барьсан. Цагдаа газлаа гэсэн тэгэл хүмүүсээ асуугаал шалгаал шүүгээл нүдэл байцаагаал тийм явсараа охины хэл дээр хүмүүс юм асууж ил та. Тэгээ ширэн асуултыг асуугаад амар дайрч орж ирэл чи ихсэл анхуд л ийм хүнхт байдалтай бас таарж ил та. Шоконд ороод яхаа мэдгүй яаж хариулах мэдгүй дайраад хана гайхав. Тэгээ би тэгээгүй ингээггүй би ингэсэн маа би тэрийг мэдээгүй л гэсэн чинь би тэр худлаа яваад гэж яваад очоод байг. Тэгээд энэ цагдаа нь одоо нэлээд том хэрэг ингээд бариад шийдчихлээ. Одоо нэг гэл шийднэ гэсэн хандлагатай. Яг хүн болгон энд одоо ямар оролцоотой байсан уу гэдэг энэ зүйлийг авч үзэхгүй. Тэнгүүд компьютер дээр одоо ингэсэн гэдэг юмнуудыг бичиж одоо шивэнгүүтээ хөвлөж гарангуудаа хүн дээр шууд за хийсэн зүйл чинь болчлоо энийг хийсэн гэж гараа зур хийсэн гэдгийн доор гарын зур нэлгэж энийг бас ойлгохгүй ямар процесс болоод байгаа. Тэгээ үгүй одоо нөө зурхгүй би яг юу гэдэг юм гээл асуух мөнгөд өөдөөс нь цагдаа нар юм ширүүн болно. Нөө эсвэл одоо бүгдээрээ ингэж яах юм бах та цагдаа дээр ингэж ороод гисэн дараа энэ зүйлийг одоо гарын зурх мөрөх гэдэг юм хийх юм бах та гэж одоо зурчлаа. Тэгээ байцаалт одоо нөө төрөн гэж саатуулах өрөөнд төрөл байж байна. Тэгсэн чинь тэр нь одоо янз бүрийн иймэрхүү юмнуудыг би хийсээ ингээд хүлээн зөвшөөрч цаасан юм байна л та. Тэгээд тэндээ хүмүүс баригдсан бүх хүмүүсийг л бүгдийг нь одоо шүүгээр оруулсан одоо хууль бус зүйл
Хар тамхи зөөрсөн гэдэг. Энэ дотор эдээс юу бодож яваад байгааг ойлгохгүй. Толгой нэгээд шоконд ороод яагаад байгаа вэ гэж тэгж явсаар агаад нэг мэдсэн чинь ингээд хорны цан сууж нэлээ олон хүмүүстэй хамт. Тэгж нэг ухаан хүчирч шок насаагаар. Тэгээ яагаад ингэж болчихоо гэл яагаад намайг энэ тарьж байгаа юм бэ гэж арилж эхэлж цагдаараа би яагаад энэ сууж байгаа юм гэл. Энэ шүүх хурлын арай дуусаагүй бол шийдвэрлэх процесс бодлого болох нэг тийм төр зүрийн шамшил юм байна. Тэгээ би үнэхээр цээг байхгүй би нэг мдэггүй зүгээр ингээд ашаал ингээд явсаа гэдэг хэлээд байна гэсэн. Яа ингээд сурч тустай юм бодлоо. Тэгэл ердөөс л итгэхгүй. Яг чарсан яг гэсэн үгүй би ингээд үнэнгээ ярьж байна гэж хэлээд халуулсан нөөдөл ингээ барин тоцгоотой зүйл мэлгэлгээд юм л та. Чи тэгээд өөрөө нэг хийсэн гарыг зурцсан гэх. Нааг зурх хэр зурсан штэ гэж бас ингээл арилтаал нөгөө түл ингээл тоохгүй. Тэгсээр байгаа шүү хуулинд болоод хүмүүсийн янз бүрийн жинд одоо янз бүрийн хугацаатай ял өгж хорж байна. Тэгээд энэ охинд ялцчихгүй бас устдуудыг нь бодвол арай богино хугацаатай юм уу л дээ. Устдууд нь өөртөө хэрэглээгүй ч түгээж олон нийт рүү ороход нь туссан гэх хүнд ялаад байгаа бол охин хурж ирээд ямар ч гэсэн тэр дөнгөж ажиллаж эхлээд удаагүй мэдээд тэр охинд болохоор бас гайгүй юм чинь. Тэгээ шоронд орчих. Ингээ орчод уйлал гэдэг хуваарийн дагуу юм хийгээл яваад уйлал буудаггүй бараг заримдаа уулнасаа буудаггүй бэ. Тэр залуутай өрөхдөггүй ээж итгээд мөнгө өгдөггүй байж хэл. Энд ажиллаж үлддэггүй байж өөр газраас ажил хайдаг байж баахан харамсна. Тэгэл уйлал сул дорой царайлаа сууж байгаа нь ингээд нөгөө хүмүүсийн сул дорой ажил дээрлэж болно гэж харагдаад байна л та. Хүмүүс хурж ирээл дээрлэх гэж үзээл. Тэгэд уйлаад амар ингээд дээрлүүлэл хүлээж авдаг гэсэн сүултээ бүр ингээд уурн хүрцэн. Өөдөөс нь зодтолдог болчих. Өөрийгөө өмөрөө зодтолдог болчих. Ууртаа олж эхэлчих. Амар уул. Тэгээ эрдээсээ ингэж нөгөө тэр нөгөө хотын мөрөөдөлтөө ингэж нөгөө хүнд итгэсэн итгэлтэй ингэж өөрөө бороо. Мөрөөдөл нь унтраад алга болсон. Тэгээл ер нь эвлэрчихсэн юм. Тэгээ байжсэн чинь нэг юм хэвэн гэж басан. Дахиад нөгөө сүмд одоо ямар байсан сан. Тэгээ тэр нь би бас их чөлөөтэй байсан. Хайрладаг хүмүүсийн дунд байсан байх гэж үздэг. Өөрөө одоо байгаа энэ тань ажиглаж харав. Тэгэл нэг өдөр хоолны ингээл үйд ингээл уйдаал ингээл харж ирсэн чинь нэг юм битэг олж харж басна мөрөгдөж. Ном уншиж сууж байгаа. Сурхлаас нэг даа очиод харж ирсэн юм шиг. Ямар ном уншиж байгаа гэж асуугаад. Тэр эмэгтэй рүү яагаад онцолж хараад хажууд нь очиад танилцаад байсан юм гэхээр нэг сүм байх тэрхий гэх юм сүм юм тий. Энэ байхад хотоос ирсэн эмэгтэй 90 жон төстэй вайфтай юм. Яа байдлаа ингээ заа байдлаа. Тэгэл тэр эмэгтэй өөрийнх нь нөгөө амьдралаас сурсан зүйлээ ингээд амьдралд дүгнэлт хийсээ ойлгосон зүйлүүдээ хэлж өгч юм л та. Хүмүүст итгэчихлээ. Тэгэл найзууд онцгүй гэдэг юм бэ. Тэгээ энэ эмэгтэй сурж байгаа зүйл нь болохоор илүү юм. Тэгээ хүн итгэчихлээ гэж хэлж байсан. Ингээд би тийм ингээд. Ер нь би ингээд хичээл байх ачаалаа хөвөн байсан та. Чинээ авч чаддаг хүсний хийчдэг да гэж өнгөрснөө гайхуулж яриад. Тэгээ ингээ өдрүүд ингээд өнгөрөөл нэг ганц мөрхтэй байгаа зүйл юм хтэйтэй танилцал юм яг жаахан юм суралцал. Тэгжээд л одоо нэг тийм одоо тэр газар нэлийн том зүйл болоод ололт амжилттай явагдах юм уу. Тэгээд нөгөө яад эдэлж байгаа хүмүүсийг хүнд биш хөнгөн байдлаар ч юм уу тийм хүмүүсийг одоо өшөөж байгаа өшөөлийн зарлиг буугаад нэлийн бас аваа удаа хоригдох байсан мань гараад ирлээ. Өшөөрдөг хүмүүсийн тоонд байгаа. Тэгэл энэ удаа болохоор жинкнээсээ ингээ өөр хороо тийм шударгаар өөр ингээ зөв газар гэж бодсон газруудаа ажиллана гэж хичээж ин л да ажил хайх. Тэгсэн чинь харин шоронд орцсон би тэрийг шоронд орцсон гэдэг юугаар нь аль биесны газрууд ажил авахгүй.
Нилээн тийшээ уг нь ингээд өөрөөр ингээд болгон үз ингээд зүтгээд ирдээсээ авсангүй. Тэгээд дахиад нөгөө юу гоо бичиг баримт хэрэггүй хурдан мөнгө олж ирнэ гэдэг ийм л газрууд дахиад ажил хийж эхэлсэн л та. Нэг юм зүйл болоод хийж энэ удаа тэгтээ илүү болгоомжтой. Тэгээд дахиад нөгөө амьдралыг болсон шиг болохгүй болохоор хөндлөлтэй. Өөр газар очих гэхэлэр ингээд хүмүүс ингээд ялцчихгүй нөгөө шорнорсны мэдээл дээрс нь доош нараад шүүмжлэл шүүгээл сүнснэ хандаад тэрийг нь сайн мэдгээд мэдрэг тусмаа уур мөрөг энэ удаа л амар төгөлцсөн зодтолтой болцсон дургуунууд бол хилдээл дургуунууд бол зодтолтой болж харагдчих. Гэтэ нэг тийм илүү нэг шүд маяг байдал руу хувираад байна. Тэгээ энд ингээд дахиад нэг ихтэнтэй таараад шал өөр өмхнөдөд би ч юм туслая гэл дандаа урдуур норж юм ээ хийж өгөл туслаад ингээл идэв. Тэгэхээр зэгнээсээ ингээд өөртөө хайртай хүнийг олчихудаа гэж чинь бас нэг задлаа юм нот юм. Тэгээ нэг өмнө нэг залуугаас ингээд шахалсныг мэдээд ингээд амар тактиктэй ажиллаад байсан. Амар халамжлж. Тэгээд энд нь нэг уяраал би ч зөвхөн ийм өөр бийж би өөр бийд юм биш тийм. Өөрөө хамаасан байдал нь буурал эцэл тань найдраар төрөөл одоо л миний амьдрал өөрчлөгдсөн гэж бодчихсон л да. Тэгээд амар баярлалаа. Тэгэл тэр залуу чамд ер нь бичгээр юм чинь юу л энэ тэрэгэл бичгээр юм гэсэн хаад. Тэгэл энэ нэмэгтэй хамт ирээд өгөөд төсөөлж бодож модал хойлоо ингээд инкэрэ тэгж амьдраад тэгэхээр ингэж амьдрал гэдэг юм яриа. Тэсний хойлоо одоо юу байр хамт амьдрахаа бодъё хойлоо гэл ер нь амар сайн итгэж өнөмшүүлж би өөр дээрээ ингээд зээл авчи чи өөр дээрээ зээл авчи тэгээ хойлоо энэ мөнгөний нийлүүлж байгаа энэ газар сайхан амьдраад тэрөөрээ үлдсэн мөнгөөр ингээд жоохон өөрсдийн жижиг дэлгүүр ажиллаад амьдрий. Тэгээд энийг болохоор амар бодиттой ингээд маш ингэж итгэхээр хэлж яах вэ хойлоо одоо ингэн заяа бил бүх төлөвлөгөө ингэж ярьж игэл хамт төлөвлөл хамт сонгоол тэгэл одоо л нэг амьдрал сайхан болчих юм да гэд өөрийнхөө нэр дээр хэмжээний зээл авч ин л та хөдөлцөө энэ залуун ч гэсэн ингээд өөр нэмэлт хэрэгтэй биш гэнтэй давхар хөдөлсөөр байгаа. Тэгээ тэрийг зээлийг авангууд залуу өөрийнхөө нэрлөө шилжүүлж чинь за би одоо өөрийнхөө нэрээр хөдөлцөөд аваад байгаа. Хоёр газаас хөвчлөө нэг хүнээр л төлөгдөх ёстой байл. Тэгээс асан дахиад маргааш нь байхгүй орсор. Ажил дээрч байхгүй дагуулж очиж исэн гэрт нь гээд ирсэн чинь тэр ингээ хоов хоос нүүц штэл итгэж. Тай шок. Тай өөртөө амар гутарч байна. Тэгээд ирсэн энэ амар хэцээл ингээд авцсан. Бүр ингээд дахиад ийм байдалд орсондоо бүр итгэж чадахгүй чичрээд амар ууралж. Тамхиад тал амьдрал ер нь нэг л ийм л юм байна. Сайн яваад сайхан амьдраад ирсэн яаж амьдраад идэм болоо гэж гайхал. Тэгэл өөрийгөө л буруудагч. Би одоо дандаа өнгөрсөн. Тухайн үед ийм сонголтоо хийсэн бол тэр үед ингэсэн бол энэ үед ингэсэн бол гэж тэдний л бодогдоод. Тэгэл нөгөө мөнгөө төлөхгүй л ажиллаад амар ажил хийж үзчихэн л та. Гэхдээ том зээл авсан гэх юм ингээд маш бага төлөвлөж. Тэгээ нөгөө мөнгөө цуглуулаад далаад амьдралаа сайхан хэлүүлнэ гэсэн. Гэхдээ мөнгөө тэгэл үрзэл жоон хоолны хүнсний мөнгө бай тэгэл бол. Тэгээ нөгөө цикл хөтөдаал. Уур нь хүрээд уудаг боллоо. Уудаг үедээ бүр ингээ аксан согтуу тавьдаг боллоо. Хүмүүстэй задлагддаг боллоо. Ер нь л юу одоо харагдчих. Урууд руугаа уруудаад байгаа. Уруу замаараа. Гэтэ амьдрал нь дахиад том юм тохиолдох гэж байна. Тэгээ олж байгаа ажлуудыг ингээл хийгээл явж исэн чинь өсрөө ажил болдог газрын нэг хүн дуудаж илэрнэ шүүгээд чамтай ярих юм байна. Чи юу нэр дээрээ бахан зээл аваад мөнгөө тэр залууд өгөөд алдсан гэлөө тэгж тий ингээл тэгсэн чинь энэ их зээлийг шууд нэг удаагаар бүгдийг төлж хаамаар нөгөөд асууж. Тэгээд нэг гойсон содод гинт амар хөөрөөд юм ихтэй. Тэгснэ гинт гэ таашаад тогтсноо. Яг надаа юу их гээд байгаа юм бэл. Асууж
Энэ удаа нэгэн л удаа хийгээд дуусгаж байна хэлж. Чи одоо нэгэн л удаа хийгээл тэгэл болов. Чи хэдийн өвчтэй хэлээд өрийн гэсэн. За наатаа чи нугалж өгөхгүй юм биш үү? Чи ингээд энийг л хийчих юм бол бараг ингээд нэг амар тансаг амтрахгүй бол ингээд насаараа юм би идлээ сайн тайван гой гой үзэл гой гой мэдээ таних болно. Чи тэгээ одоо болохоор арай нэг ухаан өөрөөр ингээд ажиллаад байгаа хгүй юу? Амар эргэлт чинь. Гэтэл ингээд хэлж байгаа мөнгө нь ингээд амар гой сэтгэлдээд байна л. Чи ингээд баригчин энэ тэрэгэл ингээд мэдээж ингээд жоох ингээд арслал байгаа гин чинь. Гэтэ энийг ганцхан л удаа юм тэгэл болов. Чи бодоод үзтээ нэг л удаа хийгээд мөнгө аваад чи дахиж энд ажиллахгүй. Ийш ирэх шаардлагагүй. Өөр хараа амьдарч болно. Амар эргэлзээд амар бодоод бүр ингээд нэлээх юм бодож байгаа. За нэг л удаа. Энийг хийгээл тэгэл болоо. Ингээл болоо би ийм газруудаар дахиж ажиллахгүй. Сурна гэж сурж боловсон. Арай өөрөөр юм байна. Тэгээд жишээ чинь. Тэгээд хэл чинь за яг нэг өдөр дуулж бэлэн байгаарай. Чи зүйлийг ингээд нэг газар хүнд авч юм шүү. Тэгээд хүлээгээл гэртээ сууж байгаа л нэг тэр дуудлага нь хурж ирээл. Өөрт нь хайрцагтай юм чинь. За энийг ийм газар явж ийм хүнд өгнөө. Анхааралтай сонсороо яг ийм хүн ийм газар явж юу шүү. Сайн зааж өгч. Тэгээд тэр ингээд сандраад чичрээд байл та гаран салаанаар. Тэгэхдээ өөрөө зоригжуулж за энийг л хийгээл тэгээд болоо. Бүр болохгүй бүр амарсан тэгвэл ундаас нь цухтаачвал. Одоо мотоцикл байк унцаар нэг тийм энгийн ингээд орон сууцэг гаднаас ингээд хараг газар хурж ирээд орсон чинь дотор юм байхгүй. Цаашаага ингээд нэвтрээд орсон чинь бүр шал дотроо өөр зохион байгуулалттай. Эвгүй хүмүүс суулцсан тийм газар ороод ирлээ. Тэгээ нэг нь ойртонгууд асууж юм л та. Хин хаанаас ирсэн. Тэгээ өөрийнхөө хэлэх үгийг хэлсэн чинь өөдөл нь шууд өөр аваад ирчих. За энэ юм болохгүй л юм л та. Тэгээд ингээд цаашаа явсан чинь ер нь ингээд баг маф заах юм уу? Нилээ эвгүй. Мотог бомуутай хүмүүс харагдав. Тэгээ босс ирчлээ. Хүрэлт ирлээ гэж. Тэгээ нөө босс нь ингээд жирүүн царайтай эвүүл өхөр. Тэгээ ингээд сандаад л да би өөрийгөө ингээд юу нэгэд юу ачваа. Юунд одоо ямар юмд орчоо гэдэг юм ямар сандарч айж. Тэгээ нэг ингээд ирсэн чинь юмаа өгөл шалгуулаад гарна. Тэгээ юмаа өгчөөд ингээд явах гэсэн чи бэжээ. Тэгээ шууд зогсож байгаа юм л та. Тэгээ нөгөөдөл ингээд хайр доторх юм ингээд шалгах. Нэг бүгдээрээ инээгээл уцаар ингээд залсан. За нөгөө юу чинь ирчлээ. Мөн байна, зөв байна гэж тэгж байна. Хөрөлцснээ нөгөө чинь эмхтэр харснаа хүрэгчийг яах юм бэ гэсэн чинь цаанаас нэг юм хэлчихэн л та. Ойлголоо гэснээ. Тэрийг сонсоод эмхтэр за ингээд явж болох юм шиг ингээд бодчихин ингээд нөгөө хажууд нэг залуур ингээд төгчих. Тэнгүүд нь шууд ингээд чирээд аваад цэхэнгуудаа нэг өрөөрөө аваад цаадлж. Тэгээ ирсэн мессеж нь болохоор за хүргэлт амжилтаа хийгдсэн ирсэн хүнийг устгал гэсэн юм байна л та. Чимээгүй ингээд яач зөксүүлчих юм. Тэгээд тэрийг сонсчод тэр босс нь болохоор за шууд алахгүй бараг алж ирснээс хүний 8-нд ч юм уу энгийн 8-нд ч юм уу эсвэл гадагшаа зарах нь илүү ингээд ашигтай юм биш үү тийм бодно. Тэгээ ямар ч гэсэн тэндээ байлгач гэдэг хэлсэн. Тэгээ нөгөө эмэгтэйсэн цохиулчаад ингээд хэрсэн чинь харахгүй шинэ газар ингээд хоригдсон бүр ингээд бүүн шууд. Тэгээ тэнд суугаад бүр ингээд яг ямар реакц өгөх мэдэхгүй ингээд шок нэрсэн. Өөлөх ойрлох гашрах уу. Тэгээ гинт өөлж эхэлж юм л байна. Нөгөө анх таблаж уруулын бодог хоёроо ингээд шигтаалгаж ирснээр санаа. Тэний амар харамсаад өөрөө буруутгаад уулнаас бууж ирээд нэг амьдралын мэдэн гээд нэг айлгтай амьдаад байгаа юм байхгүй. Тэгэл дахиад хориглол гой сайхан амьдрын гэсэн чинь ашиглаад хүрсэн. Гэтэ өөрийгөө буруутгач. Би л одоо юу юм бэ? Тэгээ яагаад зарим нь ингээд сайхан зүгээр амьдраад яагаад зарим нь ингээд над чиг амьдраад надад ийм яагаад заа надад ийм тохиолдол ингээд уйлаа. Би үнэхээр ингээд
өөрөөр амьдрах одоо заяагүй бахтай. Миний хувьд яг ийм бахтай л үү. Тэгэл Эцсийн надаар л гэж найдаа да. харин тийм нэлээстэй харалтаас амар юм. Тэгэл өглөөнд болол нэг босс ингээл юу асан юм шиг байна. Гадагшаа зарчил гэдэг дүнлэнд хүрсэн юм шиг байна. Тэгээ нөгөө эмэгтэй чинь толгонд нь юм багтлал гар хүлээн ингээд хүлээл нэг газар машин суулгаад чимээг өний өөр газар руу одоо усан онгоцны порт руу аваа юм чи. Тэнд бас нэг хідэн хүмүүс байна. Бас зарагдаж байгаа. Тэгээд энэ ингээд контейнер шиг юмд ингээд оруулчаад хэсэг ингээд дараагийнхаа юмсыг төлөвлөөл онгоцоо ирэхийг хүлээгэл бийж нөгөө битэн бодож ин л та. Одоо ингээл хинт минь ухаан орсон гэх шиг юм уу? Одоо ингээл зарагдаад ингээд хөлийн чанар явчих юм бол би ер нь ингээд ийшээ ирдүүсээ ирэх боломж амьд гарах боломж ихгүй юм шүү. Бараг гэдэг эндээ тэмцэлж чагаад яадаг шиг нутагтаа өвхий гэдэг юм бодчих. Тэмцэлж байгаа л өхөн ямар ч юм. Эсвэл нэрээ гээл миний амьдрал ийм өчүүхэн байх байсан бол ядаж одоо жоохон юу ачаад өхөн гэлээ амар шийдчих бүр. Бүгдийг танилцах нь яадаг юм гээл. Тэгээд гарийнхаа нөгөө юуг тайлах гэдэг оролдож байна. Уяа. Миний уйлаа суудсан болохоор нэг нөө сул дорой эмхтэй гэж бодоод нэг амар бол чангалаагүй юм байна. Энэ аимхай хаачдیں۔ Гэж бодоод. Тэгээд хичээсээр агаад тус гарсан чамаагүй, арьсан зулгарсан чамаагүй, хуурж өвдсөн чамаагүй гэсээр гүрсээр агаад тэр уяанаас гараа ингэ салгаад. Тэг хөлийнхаа уяаг гар тайлж. Тэгээд толгойд баглаа аваад хамт байгаа хүүхнүүдийн уяандыг тайлж хэлчихэв. Тэг хэлж ин л да бидний одоо ингэх гэж байна. Чинд очиод угаасаа хүн. Угаасаа алуулна. Тэгээ одоо энд хүү тэнд хөхгүй л гэдэг сонголт бүгдээрээ жагаа оролцож байгаа. Гэж хичээж яад ахгүй гэдэг чинь. Тэгээ яадаг юм гээл. Тэгээ нөгөө эмгтээчүүд нь ч гэсэн зарим нь тэгээд тийштэй гэл нэг нь ч болов сохож байгаа хүн гэл амар гэдэг зориг орж. Зарим нь уйлаа чимээгөө суугаад нэглэж гисэн. Тэгээд тийм дотор ингээ янз бүр юм байна уу гэж зохион мөх ч юм уу бие хамгаалах юм байна уу гэж хайсан чинь байхгүй. Гэтэ онгойлгол ядаж дайраад гарч. Тэгэд гарах юм хэрэгтэй юм байна гэдэг. Тэгсэн чи хүүе ингээд буцаад төлөхөд үгүй хаачвал яах ингээл хоорондоо ингээд арга чарга бас ингээд жоо ярилцчихэв. Тэгж жагаад ингээд тэгвэл бас арай өвгөн байна бүгдээрээ зөв хүлүүлсэн байгаа гэдгээр ихлэж үжиглээд зөөж ихтэн зохтой гэдэг юм ярилцаад бүгдээрээ буцаад сууж осуудаа хөл ингээ гараа ингээ тайр одоо уяад гэх юм уу. Тэгсэн хугацааны дараа ингээ контейнер нонгоогоол нөгөөдөл чи нөгөө эмгтээчдэг гаргаж чинь. Яг л ингээл гаргаал тэр нэг тийм усан онгоц руу ингээл оруулах гэжсэн чинь бүгдээрээ гинт ингээд би хажууд байгаа тэр хүмүүсийг түлхэлцээ шууд гүйлж хэлчихэн л да ийш тийш гараад зогсож байна. Тэгээд нүүдүүл чинь хүү хаа тэрний хаанаас энэний хаанаас гүүгээр эний тэргээд бөөн шуугилдан болж байна. Уг нь буутай мөртлөө бууцчих юм бол ингээд сонсогдоод эхлэгээд чанга дуутай. Тийм болохоор эхлээд гүүж шаад барьж аав гэдэг юм. Тэгээд нөгөө юм эмхтэй мас амар гүүж. Ингээ амар гүүж л та бүр цухтаа доош ороод хоньос нэг хүүгэлээ орхичих гэж үзээл. Тэгээ сүултээ бүр амнад нь цус амтагтаад цээж нь орсоо тэгтлээ гүйж. Амар том порт байна. Бага биднэр өссөн. Хин хаанаа нэгтгэв. Тэг жаа нэг булан тойроод сүултээ ингээд бүтггүй юм ингээд контейнер дээр авирч чинь. Тэнд очиж ингээд хөвцөн чинь яг ингээд жоохон амрах боломж олдсон. Хажуугаар нөгөөдөл байгаад өгөөд ингээд. Тэгээ тэд ингээд цухтаад ингээд зарим барьхгүй байгаад ихсэн болохоор ингээд буудаад ихсэн. Наадвал чи ингээд цухтаа цагдаад хэлчих юм бол боо юм болно. Бууд гэж шууд буудаад. Тэгээ буудаад ингээд ихтийг эмхтэй сонсоол ингээд амьсгаа дараа чимээ өвччих. Яг ингээд бэжсэн бас ингээд цагдаагийн машины чимээс.
Тэгэл орхитон болоод дахиад баахан бууны ингээд чимээ, баахан цагдаа нарын чимээ гээл тэнд буу юм болоод эмхтэй болохоор ингээд чихээ тарилчихсан. Тэгээ хөдөлгөөнгөө энд хөдөлгөөнгөө байхад амьд гарахтай чимээг одоо намжсан ингээд хүлээх хэрэгтэй л гэдгийг ингээд тийм л юм бодогдчихээн. Хөдөлчлөхгүй, амьсгалчлахгүй, дуурчлахгүй. Тэгээ нэг үүр цайчихсан, нар мандцсан. Тэгээ эмхтэй ингээд жоохон тайвшраад ирээд ингээд босоод ингээд нэрийн доороос харсан чинь хүмүүс харахгүй. Буугаад ингээд амар ингээд айтайхан болгоомжтой ингээд ирэхгээ хараад ингээд явсан чи харин цагдаа нар битүү цагдаа нар энэ тэрэг хэдийн эмх ганц хоёр эмхтэйчүүд ингээд амар ядарчихсан цосночтой халдчихсан суудсан. Хажууд нь баахан гоо хүмүүсийн цогцлыг бүгдийн нөгөө шүүхийнхэн гэдэг үлээ ингээд зөөхгөө уудантайг ингээд бэлдсэн. Тэгээ бас нэг хэсэг ингээд тэр бүл одоо гимт хэрэгтнүүд баримтлагдсан гэж. Тэрийг харчаад амар уйлаад аврагчлаа гэд баярлаад очиад болох чинь. Тийшээ ингээд нэг нь харчаад өө энэ дахиад нэг юу хогрогч явах шиг байна гэл очиод түрүүн рүү авчихвал. Тэгээд нэлээд процесс үлж. Мэдүүлэг өгөөл ингэсэн гэл бүгдийг хэлээл шүүх хурлал нэлээд ингээд урт процесс мэдүүлэг өгөөл тэгэл одоо энэ эмэгтэйгийн одоо цагдаад шүүхд хийх одоо зүйлсүүд нь өөрөөр нь дуусчих юм. Тэгээд энэ ингээд бүр ядарчихсан ингээд шүүхэн одоо хамгийн сүүлийн одоо шүүхэн ингээд газар чинь гараад чи одоо хаачихгүй. Тэгээ бууж өгөөд еврога буцчих. Хийд руугаа ингээл дэшиг ингээд шатаар ингээд өксөд тусам ингээд уйлаад би энэ хүн дээр амар уйлаад тэгсээр хагаад үүдэн дээр очиод ингээ орсон чинь нөгөө ламнар ингээд байж нэрийг хараад уйлаад тэгээ нөөдөл нь юу ч хэлэхгүй тосч авч ийн л та. Өрөөнд нь оруулаад өрөө нь яг цэвс хэрхэн нэг хэвээрээ. Тэгээ ламынхаа хувцас өмсвөл үсээ ингээд халзан болгоод одоо амар тийм тайван суугаад өдөр тутмынхаа амьдралтаа ингээд орцсон мэт. Тэгтээ их чимээг болцсон. Тэгэл энэ хараад нэлээ нөгөө туулах юм нүүр тулах юмтай бүгднтэй л туулаад үзчихтэй гэдэг мэдээлэл нэлээ их юм үтсэн байна гэдэг. Тэгтээ юм асуух. Тайван юм бодохгүй жоохон гүлийцэн байдалтай л жоохон тайвшиж байгаа ч. Тэг ингээд сар 2 сар өнгөрч байна. Тэг цэцэг услаад ингээд хог шүрдээд bijсэн ч нөгөө палажин шиг тагаад урлан бодог юм гэж таадсан том лам хажууд зогсож. Зөө өвөлгдөж. Нэг юм хэлэхгүй зүгээр толгойд өгчлээ юм битэн хэл яри ихлээр бүр чинь гарч ирэхгүй амар бодонгууд л ядраа. Гэтэ тэр чинь ингээд туусан амьдар чинь зүгээр л нэг л маш олон хаашгүй утасны нэг л утас штэ гэж хэлж чинь. Чи нэг л одоо өндөрлийг туулж нэг л замыг сонгож үзсэн штэ гэл. Ингээ боод өчүүлсэн юм ба тэгж. Тэгж хэлхийг гайхаад ингээд нөөц ингээд амар нүдэн том болоо өөртөө өгөд ламруу томрлоо гэж юм л та. Тэгээ хэд хатан онцсон дуучлаарай гэдэг уушлахгүй чи. Өмнөөс хамгаалж хорсон дуучлаарай. Чамаас асуухгүй л өөрийнхөө л чиний амьдралыг болохоор үзэлдэг гэж. Ямар ч үе дахиад эхэлж болдог гэдгийг санаарай. Тэгж. Тэгээ толгойг нийлээл. Тэгээ тэнд амар уйлцэн л та. Хар бараа нэгэн чи зөрөгтэй туулаад өөрийнхөө зүтгэсээр ал амьд гараад ирсэн биз дээ. Тэгж. Баргийн хүмүүс гарч чадахгүй туулахгүй зүйлийг чи туулсан чадсан шүү дээ. Ийм лаг болсон байна. Чи дахиад яваад үзхүүл гэдэг чи. Ядраад зүг байвал амар ивэл үүд хаалга өрүүлж энд нээлттэй чи энэ гэртээ өрүүлж хурж иж болно. Дахиад нэг өөр замаар амьдрах гад үзэхүү. Тэгээ охин амар баярлаад уйлаад тавьшиж. Тэгээ ингээд шууд явын уу гарын мар гэж яарахгүй. Сууд өөрөө хандлаад байгаа бодож юм л та. Би яг тэрийг хүсэж байгаа юу гэсэн чинь.
амьдралыг мэдрэх харах тий даалал байгаа. Тэгээ айцтай би нэг мэдрээд хараал юм л та. Тэгээд ингээ бүтлгүүтүүл яана. Болохгүй яана. Гэс найцыг байгаадаа мэдээд байна. Гэтэ найцаа гэдэг аван тулаад чадах юм шиг санагдав. Тэгээ нөгөөд нь бас хурж ирэл юу яагаад юм л та. Урам зориг өгөөд юм. Бас лам нар нь хамт өссөн лам нар. Тэгээ чи өөрөө юм хийж чадахгүй юм мэдхгүй гэдгийгсэн чи гэхдээ ингээд яг өдөө хүртэл энэ бас юу исэн бэ? Чиний энд сурсан зүйл чинь ч гэсэн үн цэнтэй хаа гэдэг зүйлийг бас хэлж өгч тэд нар. Энэ дахиад амьдрал эхлэхэд өөртөө байгаа зүйлийг дахиад харсан дээр хаа. Тэгээд охин болохоор энэ сурсан зүйлээ шаалт хийнэг ингээ хоцрогдсон хоригдмал баригдмал гэж ингэж амар хараад идэгсэн. Одоо энд сурж ойлгосон зүйлээ бодсон чинь энд бол маш өндөр одоо цэцлэг баттай судлуудыг хийж сурсан кунфу тий тулааны урлаг гэж юм. Энийг хийсэн болохоор тэр баг хүмүүсээс зүхтаж гүйж чадсан. Чирэг битэй юм болохоор тэр ажлуудыг хүнд хүч зүйлийг ингээл тэгэл сачаалыг дагаад өөртөө байгаад өөртөө байсан зүйлсүүдийг өөртөө сурсан зүйлсүүдийг бүгдийг эргээд их сайн бодчихно. Тэгээ энэ удаа ингээд дэглээ итгэлтэйгээр хотроо явж гэж шийдээ. Дахиад нэг боломжийг өөртөө олохыг сонгоод. Тэгээ нөгөө бүрэн хурдан мөнгө олох гэдэг ийм газруудаар хайж биш. Одоо өхснийг бүгдийг шууд хийхээс илүү надад юу байгаа вэ? Би юу хийж чадах вэ? Миний аяас юу вэ? Тэрийг яаж одоо энэ гаргаж хийж болох уу гэдэг талаас нь илүү амьдралаа ажил босгож хийж. Энэ удаа ингээд шууд хэлчихье гэсэн чинь жоохон бодоагүй. Бод байдлаа ингээд хүлэн зөвшөөрөөд арай өөр хэлчихин л да. Боцноор сарив гэсэн. Үйлдвэрт ажиллаж ихтэй тэндээсээ мөнгө цуглуулад дахиад ингээд сурч боловсроод өөрийнхөө мэддэг зүйлийг зүйлтийг ингээд нийлүүлээд багш болж хүмүүст юм зааж байгаа гэж. Йога гэхээр арай йога биш. Улааны урлагийн үхлийг бас тулааны урлаг биш. Гэхдээ би маш сайн хөвгтөө сонгож хөдөлгөөнтэй байлгаж хөвчээр тайван байх явсан гэдэг ийм зүйлсүүдийг оруулсан. Чисээр агаад хөдөлмөрсөөр агаад тийм жижигхэн газар зааж эхэлдэг болоод хүмүүстэй хамт ирсэн нэлээд жоохон том болгоод хажуугаар нь өөрийнх нь туусан тэр амьдрал нь бас сонирхолтой амьдралаар ингээд явсан байх шүү гэдгийг олж харсан гэх юм уу. Тэгээд тэрүүгээр ингээд ном бичиж жижиг намтар адлын авталтай намтар бичээд ном болгоод гаргачихна. Тэр нь хүмүүст таалагдчих. Тэгээ эндээс ингээд жоохон ингээд доктортой ингээд байдлаар гарч ирээд тэндээс ингээд шин зүйлсүүдийг хийх боломж нь гарч ирэнгүүт нь заавал нэг юмд баригдахгүйгээр ингээд олон зүйлсүүдийг ингээд жижиг хийж үзчихээн. Нэг ном гаргачлаа. Хажуугаар нь багшчин шин зүйлийг найзсарж үзчихээн. Тэр болгоноос ингээд юм сураал, юм ойлгоол, арга чаргыг сураал. Тэгээд тэр ингээд сураад ингээд хуваацах нь илүү сонирхолтой байгаад болохоор ингээд их хөөрхөн өөрийн гэсэн юм сайт майт гаргацсан. Тэгээ хотод ингээд анх орж ирж байгаа асуух одоо хүн байхгүй, найдах хүн байхгүй тийм хотоос ирж байгаа тусгнаас ч юм уу ирж байгаа тийм хүмүүс мэдээлэл холбож өгөх туслах гэдэг тийм зүйл хийдэг байр боловсрал ажил. Тэгээ энийг хийгээд бас өөртөө ингээд хангалтгүй санагдчих л та. Дотроос нь зүгээр л амар олон зүйл хийх хүсэл болглаа л ингээд юмыг амжилттай хийгээд ойлгоод авах тусам улам ингээд буцлаад энзэрхэн. Тэр нэг хүсэл тэр хийдэ энерги хүч нь гарч ирээд багтч чадаад байгаа юм гээд би. Тийм болохоор нөгөө эхлээд нэг жижиг зүйлс рүү ингээд хараагаа чиглүүлээд
хүмүүс туслах байдлыг тийм жижиг хүрээнд дээсэн бол одоо томсгож үзэж байна. Хүн тусалж байгаа хүрээгээ илүү ингээд том болгож үзье. Тэгээ галзуу сонголтууд хийж ингээд тулцсан ингээд сэтгэл дүүрэн амьдрмаар байгаа болохоор тийм бүр ингээд хүний ойдгонд багтмааргүй тийм санаа гаргасан хүмүүс төр очиж найзалж тэрийг хамт биелүүлэхэд ингээд оролцож байна. Ердөөсөө л энэ ингэж хэвийн тогтсон энэ байгаа байдлуудыг ингэж өөрөөр эвдэж гарч ирж. Яа заавал нэг зүйл барь гэж. Тэгэл тэгж адилхан сэтгэж байгаа, тэмүүлж байгаа хүмүүстэй нийлээл хамтдаа ямар нэгэн зүйлийг бүтээгээл амьдрал нь их завгүй харагдчих. Гэтэ маш жаргалтай. Тэгээ хойноос нь ингээд одоо сууй үерхий гэсэн хүмүүс олон гарч ирээ. Энэ зүрхээ ингээ хаалттай ажиглаж айж жоохон цогтуу байсан бол сүултээ ингээд өөрөө л бодож чинь л та. Тэгээ нэг хоёр эрэгтэйгээс болоод хоёр нэг шалахгүй юмнаас болоод өөрийнхөө жаргалыг өөрөөр амьдаж болох жаргалыг би ингэж хорж явах юм бата. Тэр асуултыг өөртөө тавьчихад нэлээд ингэж бодож суугаад энэ тиймээс яшилж гэж амьдрал угаасаа тултал амьдрий гэж би өөртөө хэлсэн бол тэр хоёр залууд ингэж миний амьдралыг зөвлөх юм эрхийг би өгөхгүй гэж чинь. Тэгээ ингээд шийдсэн болохоор энэ хүмүүстэй уулзаж очираад ингэж явж байгаад яг ингээд өөртөө ингээд амар таалагдсан. Яг өөрийг нэг гоё ихтэй хүн шиг мэдрэлдэг, догтлуулдаг, хайрладаг тийм үнтэй учирч. Үнц нь ингээд амьдралтаа ингэж баримталж байгаа үнц нь ингээд адилхан болохоор ингээд амар би бинийгаа ойлгоод өнгөрсөн амьдрал нь ямар байх нь ямар ч хамаагүй одоо агаад ирдэ байгаа энэ хүнийг гэж дээдл шайлж. Тэгээ одоо ингэж харагдаад байна л да. Нэг урлаг нэг одоо төсөл гэж хэлжлэх юм. Төсөл барьж аваад тэрийг тусдал нь хийгээл. Тэгэл нэг урлагийн салбар руу нэг төсөл барьж аваад тэрийг яг хиймээр байгаа синхроод байгаа хүмүүст нийлээд тэрийг ингээд тулсан хийгээл. Тэгэл нэг өөр тийм байгууллага тийм тэрнтэй холбоотой нэг төсөл барьж аваад тийм хүмүүстэй нийлээл бүгдээр бөөнөрөө нийлээд тэрийг тулцсан хийгээл. Энэ бүгдээс ингээд олон туршлага хөрвүүлж байгаа тэрийг бас ингээд хүмүүс зааж явж байгаа тарааж байгаа. Ердөөсөө би өөрийнхөө амьдралны зүйлээр барихгүй харамсахгүйгээр тулталсан ингээ олон зүйлийг бүтээж олон зүйл рүү тэмүүлж амьдрам. Энд чи одоо болохоор юу харагдчих нөгөө өссөн газар нь уулын оройд ирдэг. Тин тэгсэн чинь бас арай өөр хэлчих. Өөрсдөө сонголтыг нөгдөг. Тэнд орж ирсэн амьдралын ирэхээр орж ирсэн өөрийнхөө сонголтоороо ирээгүй тэр хүүхдүүдэд ингэж айл амьдралын туулж үзэх сонголтыг нэг өөрсдөө өгч байгаа. Тэгээд ирсэн чинь нэг тийм юм өдөр олон хатагдаад идэх шиг тийм хоригдож баригдаад идэг юм шиг тийм юм ингээ эрдөөсөө мэдрэхгүй тийм байгаа хүмүүс. Амьдрдаг хүмүүс юм. Тэгээд энэ байдлыг ингээ хараад нөгөө хөвчин ингээд лавн амар хөвчин болцсон. Нэг юм туушиж итгээд тэрийг зөв гэж баримтлаад ухаарах зүйлээ буруу ухаарч явж ирсэн шүү дээ. Ашгүй нэг гэж ойлгож дундаас нь цацд боломж олдох гэж тэрийг бодож сууж. Одоо л нэг тайван нөгөө гэртээ очиж нөгөө бусд хүмүүстэй багш нартайгаа нэг нүүр тулах юм лээ. Уулзах нүртэй байх нэ гэдэг тийм бодсон. Ингээд дуусч.